Эргэн үзэгч та бүхэнд Америкийн нэгдсэн улсад Монгол телевиз Япон улсын Фукуо Япон хотод үзүүлж байна. Та бүхэнд энэ өдрийнхөө мэндийг хүргье. За Фукуо Япон хот төршөө мужийн хамгийн том хот газар зүйн байршлаараа Азийн их газарт оршиж учраас Япон болон дэлхийн бусад улс хорондын харилцааны гол зүйл нь болж байгаа гэж. За бид энд Азийн сэтгүүлчдийн баг хурлд оролцож өөрөө өөрсдийн оролцоогоо хотынхон олон цаг асуудлаар санал болгох хаваацлаа. Сэтгүүлчдийн баг хурлд оролцсонгоо Фукуо Япон хотоор аялах болон тохиосон баяртай байна. Ингээд үзэж та бүхэнтэйгээ арлын орноор хилэг бичсэн аялал хийцгээе. Нэгдсэн улсын байгууллагын хүн амын нутагшил суурьшлийн хөтөлбөрийн дагуу Япон улсын Фукуоко хотод хөл тавих завшаан тохов. Фукуоког Японы 47 мужийн нэг, Кюшугийн хамгийн том хот гэдгээр нь нэчнээ мэднэ. Дохлог цэвэрхэн энэ хот сая 500 мянган оршин суугчийн дусын тулд бүтээн байгуулагдаж хөгжин дэвжиж иржээ. Орон сууцны хотхон үйлчлэгээний газар гээд альва барилга байгууламжийг барихтаа олон нийтийн зориулттай зай талбайг онцгой анхаардаг хуультайг нь бүр хотынх нь барилга байгууламжуудын нийт талбайн тэн хагас нь олон түмэндээ зориулагджээ. Ингэснээр Фукуоко үзэсгэлэн цэцэрлэг түрээлэн усан оргилуур амралт зугаалгын олон арван газартай амьдрахад таатай хот болжээ. Фукуокогийнхэн 50 амгалан эрүүл орчинд аж төрж байна. Үүнийг ихэлж онцлогийн учир нь Фукуокод болсон Азийн сэтгүүлчдийн 11-р баг хурал хотуудын тулгымтсан асуудлыг хөндөж тавьсантай холбоотой. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын нутагшил суурьшлийн хөтөлбөрийнхэн ийм хурал жил бүр зохион байгуулдаг юм байна. Фукуокогийн баг хуралд Вьетнам, Малайз, Солонгос, Тайланд, Хятад, Энэтхэг, Японы сэтгүүлчид оролцлоо. Сэтгүүлчид өөр өөрсдийн суугаа хотынхан гол тулгамдсан асуудлыг хөндөн ярьж санал хөдлөлөө солилцсон юм. Хотуудад нүүрлсэн хөрс ус агаарын бохирдол, хүн ам хогны бөөгнөрөл, машин тэрэгний түгжрэл, дэд үлдсийн хитэх ачаалал хаа сайгүй байна. Дээлий гэхэд дэлхийн хамгийн бохирдсан хотын тоонд оржээ. Сүүлийн жилүүдэд байгалийн гамшиг, ажилгүйдэл, ядуурлаас шалтгаалан иргэд хот суурин газар руу шилжих нь эксэж, улмаар зориултын бас эрүүл ахуйн шаардлага хангахгүй орчинд амьдрахад хүрч байгаагийн зарим жишээ нь энэ юм. Харин Фукуокогийн асуудал өөр. Тэнд хуучин барилгуудыг шинжлэх нь гол асуудал гин. Эхнээсээ хүн төвдөөгөр зөв төлөвлөгдсөн хот гэж энэ байх. Японы альч хот мужид явсан тэнгэр багнадсан өндөр шилэн барилгууд нүд гэл болно. Давхар замууд нь ч түүнээс намдахгүй. Хүн амын нэгчл, хот төлөвлөлт, давхар замын шийдэл, зай талбай ашиглалт гээд тэднээс суралцах зүйл олон байна. Сэтгүүлчдийн хурал дээр Фукуоко хотын дурчлаг болохоор олон зүйл яригдсны нэг нь барилга байгууламжийн олон нийтэд зориулсан зай талбайн тухай. Тодруулж хэлбэл орон сууцны хотхон үйлчлэгээний газрууд гээд альва барилга байгууламжийг байгуулахдаа анх төлөвлөсөн цагаас эхлээд оршин суугчдад зориулсан 50% чөлөөтэй зай талбай гаргах хуультай юм байна. За ийм мэдээлэл сонсож явахдаа өнөөдрийн Улаанбаатар хоттойгоо аргагүй ихэнд одоо зөвлөх байдлаар хүрч байна. Олон нийтийн зориултад зай талбай нь 50% Улаанбаатарт жаахан хэтрүүлж хэлбэл 5% хүрэхгүйтэй тэнцэж байгаа юм аа. Баг хурлын өдрүүдэд дуршлаг болгох үүднээс Фукуокогийн захын Цуяцакид очиж төрлөх хот тосгоноо сэргэн хөгжүүлэхийн төлөө хамтдаа зүтгэж яваа жирийн Япон хүмүүстэй уулзаж ярилцлаа. Энд настан голдуу хүмүүс байдгийн байна. Залуус нь ажил, сургууль, бизнесээ бараадан хот газрыг зоржээ. Эндээ суурьшсан цөөн нэгэн ч бий. And you make your wish or you just be respectful. It's not secret. Сатору Ямагучи гэдэг залуу гэр бүлийнхээ хамт бизнес эрхэлж байна. Тэр эзэнгүй хоолсон байшин гэр бүлийн зориултаар түрээслүүлдэг юм байна. Эзэнгүй гэдэг нь тэнгэр талсан нэгний зах хязгаар газарт байдаг зарагдах боломжгүй байшин хилж байгаа юм байна. Түүнээсээ олсон орлогоо гэр бүлдээ тосгоныхондоо зориулдаг байна. Тийм байшингуудад бас олон нийтийн ажил зохиогддог. Олны төлөө Цуяцагийнхэн үнд цагаа зориулж нэгдмэл нэгэн бүлийг өөрсдөө бий болгож чадаж байна. Орон нутгийн удирдлагын зүгээс ч иргэдийн санаачлалыг дэмцээр иржээ. Бидний очиход Цуяцаки хотын дарга ирсэн байлаа. Тэнд хотын удирдлага, иргэдийн сайн дурын байгууллага, олон нийт гэсэн гинжин холбоо байна. Ёгосо коно утсушин гэдэг хэрэгтэй. I would like to extend my warm welcome to Fukutsu City. Thank you very much for coming.
一企業ではですね、personal family or private factory to keep everything alive. This house has been for 115 years. ジャーナリスト、前田さん、西条新聞の前田さんがいて斜めにいらっしゃるんですね。方はこうやってジグザグにマスのある先に。Journalist, find your seat at where you can find that wooden cup.Цоя цагийнхэн зочтой халуунаар ухтаж гарын хоолоороо дайллаа. Япон улсын дэлхийд гайхагддаг нэг чанар бол хоол. Амтад суши, халуун тогооны дахианы мах, жанта гоймон, сашими гээд энэ жигсаалт үргэлжилнэ. Ер нь их нарын улсад зочилсон зочдгийчдийн хувьд япончуудын өөрсдийнх нь найрсаг урайлахын зан чанар сэтгэлд нь тод үлддэг. Яг тийм мэдрэмжийг Цоя цагийнхэн бидэнд төрүүлсэн юм. Халуу Монголиасээ! Япон улсад олон жилийн туршид хөдөө орон нутгаас хоц өрн газар руу чиглэсэн хүн амын шилж хөдлөн үргэлжилсээр байна. Ийм байдал ерөнхийдөө хаа сайгүй байсаар байгаа. Дэлхийн нийт хүн амын 50% өнөөдөр хотод суурсаж бүс нутгийн тэнцвэрт бус байдал бий болсон. Ийм учраас хүн амын доктортой хөгжил бүхий нутагшилт суурьшлийн бодлого шинээр гарч ирсэн юм. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын нутагшилт суурьшлийн хөтөлбөрийнхэн энэ талаар улс орнуудтай хамтран ажиллаж байна. Монгол улсын хувьд шилжих хөдөлгөөний улмаас нэгэнт бий болсон сөрөг үр дагавар, эрсдэлт байдлыг бууруулах, халамжийн орон сууцуудыг бий болгох, хөрш орнуудыг холбосон гол төмөр зам, хурдны зам зэрэг дэд үтсийн томоохон бүтээн байгуулалттай холбогдсон шинэ хот суурин газруудыг төлөвлөх зэрэг цогц асуудлууд бий. Газар нутгийн хэмжээгээр төдийл гайхуулах юмгүй арлын Япон орон бусдад санаа болох дурчлаг аримтай. 1947 онд батлагдсан тус улсын үндсэн хууль ард түмний тусгаар тогтнол хүний эрх болон эх тайвныг хамгаалах гэсэн гурван зарчим дээр тулгуурладаг. Зөвхөн хүн амын нутагшил суурьшлийн хүрээнд гэхэд Япон улс бага орлоготой өрхөд зориулсан орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ өрх толгойлсон эмэгтэйчүүдэд чиглүүлэн хэрэгжүүлж илжээ. Бид Фукуокагийн орон сууцны хотхонд байдаг Хошина Хара кафед очсон юм. Авсаархан дохлог бүтээгдэхүүн намттай энэ кафег үйлчлэгч бүсгүйчүүд ажилуулж байна. Тэдний хотхныхан 250 орсон сүүгчийн төлөөх сайн үлсийн санаачлагч, манлайлагчид гэж хэлж болно. Participating in these workshops over time, she has become to think that she would need to have the ownership to try to sort of create the change from her own will. Кафены эрхлэгч Мүцүүко Матоко цааш ярихдаа, манай кафе бол оршин суугчдын уулзгыг олон нийтийн үйл ажиллагаа хамтраад явуулдаг газар. Хүүхдээс хөгшөд хүртэл 70 гаруй оршин суугч кафены маань ажил их баг хэмжээгээр оролцсон тусалж хамтран ажиллаж байгаа. Бид бие биенээ таньж мэдэх, хизээч ганцаардахгүй байх, улмаар халуун дотны яриа кафедээ өрнүүлэх гэж зорилготой. Хүмүүст өгөөжөө өгч байгаа гэж ойлгож болно шүү. Ийм сайхан үйлсийн санаачлагыг анх их сургуулийн доктор багш хүн санаачилсан юм. Оюутнууд нь бидэнтэй хамтран ажилладаг. Бид ажилдаа дуртай. Үргэлж нэг нэгнийхээ төлөө явдаг. Кафенаас олсон ашгаа эргээд оршин суугчдаа зориулдаг. Сэтгэл тэнүү явах шиг жаргал байх уу гэж хэлж байлаа. Хошина Харагийнхан өөрөө өөрсдийнхэн төлөө бүтээн байгуулж нэгдэн ажиллаж чадаж байна. Кафенийхаа нэрэгч тэд өөрсдөө өгсөн гин. Энгийн бүхэн их юм илтгэдгийн жишээ энэ байх. Фукуока, Фукуокагийнхан богино хугацаанд ийм сэтгэл төлөвтэйж байна. Фукуока хотоос үзүүлж байгаа манай нэвтрүүлэг үгээр мэдрэлж байна. Та бүхэн богино хугацаанд Японы мэдээлэл биднээс авсан гэдэгт итгэж байна. За Японд ажиллангаа энэ нэвтрүүлгийг бид бэлтгэсэн юм. Удахгүй бүгд найрамд Хятад ард улсын нийслэл Бээжин хотоор ажиллангаа бэлтгэсэн хойногийн цагийн нэвтрүүлгийг үзүүлэх болно. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз өөрийн боломж ороод дэлхийн улс орнуудаас нэвтрүүлгийг бэлтгэн үзүүлж явах болно. Үзэгч та бүхэндээ сайн сайхан өгсөн.
日本です。趣味は空気を読んで発言を慎むことです。長い歴史の中には引きこもっていた時もある。皆さんよりはうんと小さと夜に浮かぶ私、アメリカさんの無理難題に日々経験値を上げ頑張って、すごい色です、食べられません、でももらってしまう私。若い人にはついていけない、そんなことを思う日もある。しかし武士の魂だけは忘れてはいないのです。小型化なら任せてください、色もそれぞれしてます。二次元なら体汚れません、心は少し汚れますな。いろはにほへとチームルを日の出ずるくりジパング。